Сайн байна уу үзэгчдээ. Startl Business бэлтгэж байгаа Vibe нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарыг нэвтрүүлгийн оролцогчоор Тарих баригч уран сайхны киноны залуу уран бүтээлчд. За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? За ямар ч сайн энэ нэвтрүүлгийг үзэж байгаа та бүхэндээ. Одоо өдрийн бол оройн мэндийг хүргэе. Ануч өөр гэдэг хэлцэлч. За сайн байна уу? Залуу уран бүтээлч Ануч юм байна. Сая Тарих баригч уран сайхны кинод гол дүр бүтээсэн байгаа. Бидэртээ одоо хамтарч ажиллаж байгаа Сирма. Сирма мэднэ. Туркээс одоо орж ирдэг 100% жимсний хамттай байгалийн хэрэг. Аршин ус. Ундаа бол биш. Будагч одоо бодис оруулаагүй. Тэгээд чихрийн агуулгамж одоо багтай Б, С витаминтай, хордлог тайлна, шартсан үр. Яг одоо энэ минерал гэдэг энэ нэг нь уухад бол маш бэлээ хая бас шатсан үед гэж байна. Шатсан үед хаяас татнаа. Идэр нь юу ундаа биш юм уу те? Ундаа биш. Харшаан ус. Одоо яг тийм одоо жимсний амттай та. 100% жимсээс нь гэж гаргаж ирсэн. За альнаас нь уух уу? Гоё юм шүү дээ. Төлөөс нь одоо черри байна, алим байна. За алимнаас ууя. За черринэс нь очиж. За черринэс. Гацтай. За тэгээд зя баярлалаа. Киноныхаа талаар бас яриач. За манай Тарих баригч уран сайхны кино 4-р сарын 20 4-р сарын 4-нөөс одоо Монголын бүх IPTV-гээр одоо цацагдж эхэлсэн байгаа. Тэгээд ямар ч хэлсэн хүмүүс үзсэн хүмүүс маш ам сайтай. Бас яг одоо энэ цагийн өнөө цагийн бас нийгмийг одоо бас нэг юм нэг талаас нь бас харуулсан тийг харуулахыг хичээсэн тийм өвдөл байгаа. Тэгээд гол дүрд нь одоо манай Ануужин, тэгээд би, за тэгээд манай Мөнх, Баяр Мөнх. За тэгээд их сайхан гэх найз манд уусан байгаа. Тэгээд X-Studio Production-ийн жүжигчин Бархо ах маань бас одоо маш голлох тийм дүрдтэй тогсон байгаа. Тэгээд Усын дараа мэдрэмж ядрын жүжигчин, Монгол Усын аюу жүжигчин Болдэрд нь ах бол одоо яалчгүй нөгөө эсрэг талын. Яг нөгөө нэг одоо маш гоё гоё одоо уран бүтээлчтэй цуг хамтар тоглосондаа бас төөл их баяртай байгаа. Өмнө одоо юу гэдэг тоглож үзэг энэ тэтгэн одоо ямар нэг уран бүтээлтэй тоглож үзээгүй байж байгаад Тарих баригч уран сайхны кинон дээр бас хамтар тоглоход төөл их таатай байлаа гэж. Одоо ер нь бол IPTV-д ингээ орохоор маш амар болчиход байгаа шүү дээ. Кино театрт очиход одоо гэр бүлэрээ тэгээ 5 6 ам бүлтэй хүмүүс 18 төгрөгөөр 50 мянган төгрөг ч юм уу 60 мянган төгрөгөөр ингээ нэг кино үзтэл одоо ингээ IPTV-д гэртээ сайхан сууж байгаа л киногоо ингээ л хүлээгээл аваад киного үзчихвэн хоол ундаа хийж явахдаа киного үзээл тэгээд хоол ундаа идэж явахдаа ч юм уу тэгээд гэр бүлэрээ суугаад үзээл тэгээд одоо маш гоё юм байна лээ ер нь бол тэр чинь бас ингээд нэг 3 хоног ч илүү 4 хоног бас ингээд байнга үздэг шүү дээ тийм нэг төрөөсөө 3 цаг яг нэг IP телевиз одоо IP телевигээр юм үзэх одоо энэ соёлыг бол яг сая нэг ковидын 2 3 жилийн хугацаанд бол яг утгаар нь хэрэгжилсэн шүү дээ яг гэртээ нэг өдрөхөө бол идчих за орой ямар хоол хий да гэж баг л тэгж боддог байсан юм шиг зургтаар яг нэг гоё шиг кино үзөхөө гэдэг тийм ч жоохон тэрэн дээр нэг санхүүгийн талтар бол зүгээр амар их юус тийм ковид үед нэг киног ингээд үзэхдээ бүр ингээд хит хитээр нь ингээд үзэл тэгэл яг хүмүүс ингээд тэрээ дэлгэрүүлээ за ингээд орой одоо ийм кино үзье маргааш нэг ийм кино үзье хосууч одоо бүр зөөл рүүгээ суучаал одоо эротик кино үзье гэж сууж дим билээ хүүхдүүд онтуулчаал онтуулчаал за манай дүрэн болхаа юм карт суглана за энэ картанд болохоор янз янзын асуулт байгаа тэгээд дундуур нь одоо тоглоомч байгаа шийдгэлтэйч байгаа ингээ холдоод яваа өөрөө одоо ингээ нэг асуулт нь ингээ хариулах байж болно гэсэн одоо юутай а би энэ асуултанд хариулмаар байна хариулмаар гэн за байж байгаа тэгж болно ABC гэсэн юм дээр бол заавал хариулна аха бас ABC гэсэн юм а плед маягийн юм шүү плед маягийн за суглаал яах юм шүү дээ ингээ л ёочл нэг асуулт за одоо тийм гэхгүй шууд өөрөө дуртайгаа суглаал тэгээд одоо анаужин чинь нэг хүүхэдтэй. Тий, нэг хүүхэдтэй. Аа, тэгээд одоо нөхөртөө одоо суугаад одоо 5-6 жил болчихно. Оо, үзсэн. Нилээ үзсэн. Тий, үзсэн. Би ч одоо 3 хүүхэдтэй. Наад. 3 хөрх охинтой. Тэгээд их нэртэйгээ одоо 2009 онд анх танилцчихлаа. Аа. Тэгээд тэр цагаас хойш ингээд нөгөө мессежлдэг байгаа л. Тэгээд Facebook орж ил чатлдаг болоо. Тэгээд уулзч уччихж байгаа. Тэгээд 19 онд хөрмэй гээл. Яг нэг гэрт 19 оноос хойш. Аа. Орсон. Тэгээд нэлээд байгаа юм шүү, тийм үү? Тийм үү? Тэгээд наан нөгөө нэг хоёр талаараа ингээд хадминдаа ингээд байдаг шүү дээ нэг юм. Ёс жайгийн дагуу тийм.
Тэгээ хатмын хаяа төсч жоохон байж байгаа. Тэгээд хормын ингээд тустаа гэрсэн. Тана ихнэр нөхрийн хамгийн ядаргаатай зан. За манай ихнэр хамгийн ядаргаатай зан. За чиний нөх тана нөхрийн хамгийн ядаргаатай зан. За би бол ихтэй өөрт нь баян хилдэг. Тэгээ амар юм ядаргаатай зан. Амар юм цаг тоолол ярддаг заяо. Цаг тоолол гэхээр. Одоо жишээлбэл ингээд хүн нэг амралтын өдөр те нэг 12 хүртэл унтаж болно шүү дээ те. Тэнгүүд за одоо ингээд 24 цагийн 12-т унтчихаар одоо бас цагт нь юу хэлээ гэж мэгээд заяо. Нэг юм цаг яриад за одоо ингээд 12 цаг чичтэй хоног хэдэн цагт унтаад байгаа юм бэ гэж мэгээд заяо. Тэнгүүд би чи ямар хэцүү цаг тоолол ярд юм бэ гэж тэгдэг. Тэр нь амар ядрагатай санагддаг. Цаг нь бүр яг ингээд баригдчихлээ. Гэхдээ ер нь амар тооцоололтой юм байхгүй юу? Тийм тэнгүүд тэр нь болохоор ингээд хайдаа жоохон хэцүү санагдаад байдаг байхгүй юу? Хүн амралтын өдөртэй ажил төлөвлөөг бол тээ хүснэр амарч болно шүү дээ. Дүнгүйч бэ ёо гэлдэгдэг. Тэр нь жоохон хаяадаа ядаргаатай байдаг. Жоод. Тэ ах хонт тийм. Залууж болно тээ. Тагтаах юм. За манай ихтэр тийм ядаргаат зан одоо юу гэдэг юу юм боло. Ихтэр ч дарнаас их хөглөдөг тээ ингээл. Тэгвэл манай ихтэр бол тийм битүүр ч тийм амар юу ихгүй юу? Айгу тийм зөөлөн осод байхгүй юу? Ямар нэг юм тийм чанга дуутай гэр орондоо нэг чанга дуу муу гаргадгүй юм тэгэл ингэхүү хараа тэхүү хараа гэхэл ер нь тийм ядаргатай зам маа нэр яг одоо яг энд орчихгүй байдах юм. Улаал яриад. Гүнээр нэр. Гүнээр. Гүнээр. Гүнээр нэр тийм байхгүй. Одоохондоо тийм ядаргат мэдхгүй тэгээд амьдралын уртад тэгээд яах юм байгаа ядаргатай зам бол гарч ингээл байлгүй дээ. Мэдээж хүний амьдрал юм чинь тэгээд хэрэлдэж уралдан дээ. Уралж уцаарлан тэгээд яа ингээ балай гэлаа чи тийм юм болгол байл гэдэг. Тэгтээ яг одоохондоо яг тийм бүү юм. iPhone 14 дөө. Эхлээд залгах чинь. Яг зэн залгах гэж байгаа хэрэг. Чихэн хангинжээ. Тийм байгаа шүү. Тагтаах үед таны яг ядаргаатай замцсан гэж та одоо хоо хүн өөрийг бол бодож цаа бич нэр ийм ядраа. Манай тий. Таны болчвол гэл. Манай ихнэр хэлдэг өхөө чинь энэ ядраатай замны ууралдаал бол би ерөөсөө ямар ч хар цагаа хилэн байхгүй яг юм залгицсан юм шиг л чимээгүй ууралдаа нэг тийм одоо тийм хүмүүс айгу дургуул юм байна л да манай ихнэр ингээл нэг юм ууралдаа байгаа нь мэддэггүй яах гэдэг мэддэггүй тэгэл ингээл ингээд шууд ингээл юм гаргаад хилээл тэгэл нэг 5 минут дараа за зүгээр болчихлоо марчлаа гэдэг тийм хүмүүс байдаг шээ би бол ерөөсөө ингээл байгаа л аа юм хураад юм шиг ингээд дотшоо ингээд юм ороо. Юм бодоол юм болчихсон шүү. Тий. Тэгээд нэг чи айгүй дотор тамиртай гэж намайг тэгдэг. Эхдэр тагтаах ингээ бай айгүй хань царайтай тий. Тагтаах юм зөөл юм. Зөөл. Ээ. Яг тэс тэгээд хүм болгоно тэгдэг л юмдгэр юм бөрөнгө дуурга царайтай хүмс ч ер нь жоохон тэгж харагддаг юм шүү. Зөөл хүн цаанаа нэг юм цаанаас хатсан зөөл юм баггүй. Гоё юм шүү. Аа тийм баг. Тий. Аа та нэг харцаа өгөх юм шиг тамирлаа. За нэг юм. Миний ядрагатай зан уу? А би ингээд яадаг. Одоо ингээд хүнд нэг ингээд шаардлага тавьж штэ тэ. Тэгэхээр ингээд биелүүлэхгүй хахаар ингээд дахин дахин хилээд идэх байхгүй юу? Яг ингээд хилээд биелүүлэхгүй хахаар ингээд дотор 50 байж идтгүү. Чи газ ингээд хилдэ. Хөөе би чамд хэлсэн штэ. Хурдын нэг ичих гээд ингээд байн байн амир юм. Зэ хугацаа өгөхгүйгээр амир олон удаа ингээд шаарддаг. Тэр надаа өглөөл зам байх л та. Ер нь багш. Багш цантай энэ тий. Айгу багш цантай юм. Ингээл 5 минут өнгөрөнгүүт л ингээл бүр ингээд тавчтаад байдаг. Хэлсэн хүн нөгөө нэг ингээд юм үйлдэл гаргахгүй болохоо. Харин одоо ингээд бид энэ шаарлаа тавихаар та ямар ч үйлдэл хийхгүй суугаад хаа. Оо за хэвээр тэгээм юм. Гэс ингичгэлтэй. Ингээл болоо штэ ингээл бүр ингээд байдаг. Тэвэл хэцүү тий. Оо за хий ёо тэгээ тэгээ гэл ёо. Тэгэхгүй ингээд домбоо суудаг бас хэцүү юм тий. Тэр нь нөгөө надад өөрт амир ядрагатай санагдаад байдаг байхгүй юу. Тэр нөгөө хүндээс ядрагатай санагддаг байх. За таа ол юм баах бэ ямар байрлалаас хийх туртай вэ гинэ ямар байрлалаас хийх туртай вэ юу хийх юм нөгөө юу хийх юм шүү нөгөө юу а ямар байрлал м манай очиц нөгөө ихтэй босоо байрлал гэх юм тэгэл одоо тэгэл хохит одоо тэгэл тэгэл одоо хүн болсон хойн тийм ээ тэгэл тийм шүү дээ яг нөгөө нэг юм үндсэн үндсэн байлаа. Үндсэн одоо нэг юм мотивац юу байрлалаа шүү дээ. Үндсэн нэг юм чиг шугам, чиг хандлага юм байрлал юм аа. Тэгэл юм ер нь тэгэл яаж өөр төвтэй хэм байна. Тэ яавал гоё байв. Тэр байрлал нэг тийм тогтсон юм байхгүй шүү дээ. Ануудын зөв.
бас яг тийм тогтсон юм байхгүй. Бүгд хойдоо. Нөгөө нэг 108 чинь бүр 360 гэсэн ч үүтэй. Тэг яг тийм тогтсон, яг тэр л гой гэсэн юм бол байхгүй. Гэтэ бас амар эвгүй асуулт орж ирд юм байна те. Харин тэг гүүгэнд байрлахаар би одоо. За шүү дараагийн асуулт руу орох уу? За. За эхнэр нөхрөөсөө салъя гэж бодож байсан аа. За би суулчлаа, sorry. За. Уус бүгд хариулах юм чи. Салъя гэж бодож исэн үе бол бүр яг тийм шийдсэн үе байхгүй. Тийм ер нь. А тэгтээ нэг юм уур гэсэн үедээ. За ер нь гэж боддог үе бас байгаа. Тийм. За ер нь гэж талаа. Тэрнээс алстай яг эндээ салндаа гэсэн тийм үе байхгүй. Аа. Миний хувьд л. Тийм миний хувьд одоо би ч одоо ингээд яг жил жилийн зайтай ингээд гурван охинтой олж штэ одоо эхнэртэйгээ зүг ингээд хамтарч амьдраад нэг гэрт ороо те. Тэгээ хэрвээ тийм бодол төрсөн бол одоо хүүхдүүдтэй зогсоогоод болид байна чинь те. Мэдээ цаашаа нэг чугмыг харсан нэг юмыг одоо юу гэдэг манай хатам над гэсэн хүн яг хөрмөө хийж байгаа. Хөрмөө хийгээл бүтэ ингээд нөгөө манай их нар ингээд лафтага бүжгэлээ нөгөө аа удаан би гэдэг дондор бүжгэлдэг штэ нэг охин лафтага те. Тэгэл ингээл авто бүжгэлж байгаа яг нэг аав над дээр авчдаг гэхгүй яг тийм хөрмийн эссэн бид гэхгүй яг тэр хэсэг дээр нам ингээл за чамд өгөх гэж 20 хэдэн жил охиныгоо гээд ингэж хүмүүжүүллээ шүү ингэж одоо цэвэр нандингаар гой сайхан байглаа шүү миний хүү яг аав шиг хайрлаарэ гэд хэлжсэн гэхгүй тийм учраас одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар хүний амьдралд уурлах, уцаарлах үе зөндөл гарна л та. Мэдээж саалын малыг гэл хаалгаа тус тас тэт нь хаагаад тэр хөөрхөн бүлтгэр үрийг тэгэл ингээд чочоотл нь ингэж ус болохгүй л тэгж бодсон ч гэсэн юу гэдгэн тэр бодлоо ингээд ингээд сарниулах гэхтэй ч юм уу. Гэхдээ мэдээж одоо хүний амьдралд юу тохиолдох вэ? Мэдэхгүй байна л та. Гэхдээ зүгээр яг одоохондоо бол тийм сална мална гэсэн бодол нэг ч удаа төрж байгаа үг. За хануулж байна. За одоо жоохон цаатлын асуулт 8 юм биш үү? Тийм байна. Бараг ингэч мэл биш ба. Амар асуулт. Жүжигчин болоогүй байсан бол ямар мэрэгчлээ болох вэ? Оо ямар гоё асуулт юм. Яа. За жүжигчин болоогүй байсан бол би цахилгааны мэрэгчлээ хүм болох байсан байха. Цахилгаан. Тий. Яа. Яг гэвэл манай аав нөгөө цахилгааны одоо дээр үе нөгөө нэг юм гэрэл бич тог бичдэг хүн байдаг шүү дээ. Тий. Гэрлийн байцаагч гэдэг. Тийм манай байцаагч гэсэн юуны байцаагч гэдэг хэлээгүү. Байцаагч юм гэдэг чинь тий. Манай гэрлийн байцагч байхгүй байсан байхгүй. Одоо тэгээд хэлэхдээ суулсан байгаа. Тэгээд нөгөө аавынхаа юуг ингээл харж ахт ингээл аюу гоё юм шиг хөлтэй ингээл айлуудаар ороод юм аа бичээл тэ. Ингээл тог мог ин бичээл тэгээд нэг амар тогтоо нөх амар орооцолдохгүйгээр. Тэгтээ нөгөө гэрте одоо ямар нэг юм байдлаар яг хөдөрөөс орж ирээд манайх ч тог байхгүй бас тэгээд нэг юм тогноос нэг айлын тогноос нэг юм хулгай мулгай хийдэг ч тэгээд тогноос нь тог тасч мас салгаж малгаад гүрдгөө тог одоо тэ. Тимхүү юм хийдэг байсан болохоор ингээд за ямар ч юм захиргааны албагталтай хүн байх болох байсан байхад гэж боддог шүү дээ. Тэгэхээр нөгөө суйс дөрхөөс өмнө бас нөгөө киноны гэрэлтүүд гэдэг юм уу бэ? 4-5 киноны гэрэлт нөгөө гэрэл мэрэл тавиал одоо эдрээс ингээл тавиал явдаг ус. Тэгээд манай нөгөө гэрлийн Батбаяр гээд одоо ундаг багш маань хэлчихсэн юм уу? За тог мэддэг хүн нэг цохиулдаг. Шаа бүр таг мэддэг хүн бас нэг цохиулдаг юм уу? Тэм учраас тогийнх нэг амин мэдээд ирэхгүй зүгээр дундуур нь л явчихсан. Яг тэр юм шиг тэгээд явчихсан. Тэгээд тийм цахилгааны мэрэгчлэлтэй хүн болох байсан бол гэж боддог шүү дээ. Би угаасаа нэг нөгөө суйс чалгалт өгөөд тэнцэхгүй бол нөгөө цагдаа болно гэж боддогс. Тэг бүр яг юм нөгөө эрүүгийн мөрдөн мөрдөн те яг юм хэрэг мэрэг дээр очдог. Би яг ер нь нэг тим юмнаас өөрөө айдаггүй зүгээр амар сонирхолтой санагддаг. Тэгэхэр би за тэнцэхгүй бол угаасаа шууд цагдаа болно гэж ер нь боддог гэсэн. Тэгэл тгсэн чинь бас юм тэнцсэн. Тэгэл жижигч юм байна. Авьяастаа болохоор тэнцсэн. Би бол ингэж хийсэн шүү дээ. Назм нөгөө төгсөөд одоо 10 жилээ төгсөн үед би сургууль хөлдөд манай найз нэгэл бүгдээ суулгачдаг. Тэгэл би нэг жил лаз шүлж явж байгаад манай аав за энэ нөхөрөстө болохоо байлаа гэм утга. Аавроо төвтөр наваа авчиж зүсэн баг. Аавроо төвч мэрэгжлээс тогтоод юм билээ. Тэнгүүтэ тэр мэрэгчл дээр хоёр мэрэгчл гарчсан байхгүй. Нэг нь болохоор мис заслын эмч, нэг нь заагур өмсгч жүжигчин гээд энэ хоёрыг хослуулаа явах юм бол нийтдөө нэг хоолоо олж ирэх шүү гэж тэр ихтэй хэлжээс байхгүй. Тэгэл би за боли би угаас хүн амтны одоо мис засл одоо хийч мэрэгэд өстой гоо сайхны мис засл гарч ирсэн гэдэг өстой боли нүрэм ам уу чадахгүй. Өс дийлэх гэж. Боли зүгээр
жүжигчний шалгалт өгөөд үзье. Тэгээд зөте жил билдэж байгаа би шалгалт өгч 2016 онд. Тэгээд Банаа ингэдэг нэг орж ирж ирсэн. Банаа ингэдэг нэг орж ирж ирсэн. Тэгээд гараавчд би. Банаа ингэдэг амгаагч дагуулалаа ороод ирсэн. Амгаагч дагуулж орж ирэл. За энэ Банаа ангийнх нь ангийнх ингээл. Тэгээд үзсэн. Тэгээд маргааш. Тэгээд за зүг ингэж шууд орж бол болохгүй юм байна. Амгаагч Банаа ихчтэй найз байсан баг. Тэгээд аа тэгээд бас нэг юугаар нэг ари хаалгаа. Нэг орд ирэхийг завдсан даа. Тий, завдсан. Би чинь бас яг тийг завдсан. Бас яг сууч шалгалт өгөө тэнцэг өгөхгүй би чинь энэ ихний жилээ. Тэгээд за ямар чсэн ханжуутлынх нөгөө менежментийн анги руу шахаад орчих. Менежментийн анги дөжгөөд сар сурангуутай дараа нь шилчиж болох байхаа гэж нэг дотроо нэг бодцсон. Бас нэг хүнд хэлсэн чинь болно асуудал ахгүй. 300 мянган өгч гэж. Тэнгүүд нөгөөдгөө мөнгө өгөөл 300 мөнгөс нэг нэг хүлээсэн чинь байдгүй. Тэгээ нөгөөдгөндөө хөлөхдөө. Тэгээд за за менежментээч яах вэ гэж бодоод шууд гарангуудаа нарантууд тест сексэтл сайхан гуталцараа. Тэгээ гуталцарж байгаа дараа жил шалгалт өгөө тэнцэжсэн хэрэг. Ба та бас нэг жил бас үнцсэн шүү дээ. Би ч одоо сууч аа тэгээ. Үгүй шүү дээ. Одоо юм хэм энтэй чинь нэг ангич та. За одоо тахтаах бол. Оо би сулах уу. За энэ энэ доотлын авч. Дуу хөргөжлөл гэж байна. Зя. За дуу хөргөжлөл нэ. Одоо энэ нөгөө 10 дуу 10 юм дуу 11 дуу ингэ тавьсан байгаа. Эхний зөвхөн эхний нэг мөрийн л. За. Тэгэд тэр нь болохоор дундуурч мөр байж магадгүй төгсгөл сүлийнхч байж магадгүй. Аа. За тэгээд тэрнээсээ аваад зя энэ анууд гэх. За энэ тавьчих. За цаг харна. Энэ шийтгэлтэй. Хамгийн гол. За. Оо би тэр уралдах юм уу те? Уралдана. Энэ секунд таа. 60 секунд. Ингэ барьчих юм гар дээр. Барьч болно. Барай л тавиа дэ, барай л тавиа. За эхлээд хин явах юм. Тохилцээ. За би явъя. Гэтэ өргөжлүүлэл нэг мөр явчих хэд болно юм зү? Өргөжлүүлэл нэг мөр л яв. За тахах уу? За явъя. За явлаа. Цугша яга дурга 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 дур цогтоо жижигэ хоёр юм дуу. Тэмээ энэ баг мөн бахта, эмигийн хэрэгсэн мөн бахта гэдэг юм. Хая би чамтай амьдрал тучрах болов уу гэд эргэн тоо манай хамтлаг дуусах. Ямар гоё юм бэ? Дарах шиг зөөлөн дил бэтэ баяр цэглэн дуу. Би таарч байна. Гүн зүрх өрс. Би таарч байна. За энэ систем бүтэхгүй. За бийж. Одох алхагч мөртөл болчих чадахгүй. Энэ юу юм бэ? Галт хийсэн юм шиг зүрхэнд хайраа бол. Галт хийсэн юм шиг хайраа бол. Юу лээ? Чамаг минь үнэхээр хайр хүргэм үү? Чамаг минь үнээр гайр хүн уулчсан маа үн хязгааргүй намайг өөрчилсөн гэрэл гээгэ баян болын дуу байна өрхөө тат жүрийн гээгэ заах уу яана би олж чадахгүй юм байна эн чи яв галт хийсэн юм шиг зүрхэн галт хийсэн юм шиг зүрхэн хайраа галт хийсэн юу лээд чи нөгөө юу бийл хөх тийм ээ галт хийсэн юм шиг Тийш үү, юу тийш үү? 7 дуу. Даруухан төрөгч нь. Даруухан төрөгч нь таалагдсан байж дээ. Ойраа. Мумстэй тийм ээ. Айгуу шүү. Би даарч байна үгүй энэ. Энэ зүрх сэтгэл хөрсөн байна. Энэ ямар даарч байна. Үгүй энэ зүрх сэтгэл хөрсөн байна гэдэг. Бид чи тавчтай. Тийш, огиног нь дуу шүү. Тийш. За. За би яг шийтгүүлчихэ. 7. За 7. За явах уу? За яваа. За. За энийг ууса мэдгүй юм байна. Хайр яг анхны цаас шиг яг өөрийнхөө. Ай синсэл их наадэн тоглоно. Бэс хийгээд уцаар ярьлаа гэж. А юу лээ? Бэс хийгээд уцаар ярьлаа гэж зэмлээ юу? Мөвстэй. Тэгээд хайр минь билээ чи. Дурлан зүрх дуу айлын чиний тухай. Дурлан зүрх дуу айлын чиний тухай. Юу юм бэ? Мэдгүй юм байна. Чи манай амтлаг дуу битгэв үү? Аа энэ чиний тухай. Би дурлмаар байна шүү дээ чи. А тийм үү? Би хаа тахилтай л. Миний нөгөө юу шүү дээ? Цэцгэн дээр тогтсон шүү дээ. Тэр дээрээс ямар нэгэн бороо шүү дээ. Аа цэцгэн дээр тогтсон шүү дээ. Нав чин дээлээ гэдгийг бодоод. Нөгөө нэг бороо. Аа тийм. За нэг тац чоо. Тав. За зүгөөсөө ялагдны гэдэг мэдсэн дээ. Тэг идрэг нь болохоор юу ахгүй нь үү? Гэхдээ орж ирэхгүй юм. Гэтэл яг ингэж нэг мөр болчих. Чи яг өөрийнхөө хүссэн нэрэ гэдэг чинь бохгүй юу?
Чи намайг өрхөд явсан биштэй. Аа тийм. Энэ болохоор дуусан. Би мэдэн ш толно. Цэцгэн дээр тогц. Шулуу өгмөн нийлэн байна уу гэдэг энэ нөгөө one shot чи хамгийн хот гэдэг нөгөө болд. Аа. Тагтаах бол яа харахгүй. Амар юм байна өө. Гэхдээ яах вэ зүгээр. Стоот юм штэ. Спайс. За сайхан нэг сайхан том албартчихдаг. За тийм. Спайсыг толгон нарилдгүй шүүхөө. За сайхан ороож яваад. Энд чинь бас гэдэг айгүй гоё. Им намуухан нэвтрүүлэх юм дээ. Хэсмүрт айгүй хөвжөлтэй. Энэ 7 хоногийн хэд өдөр болно гэдэг. Аа, бүтэн сая өдөр болно. За. Энд гэдэг айгүй гоё юм дээ. Энэ серма гэдэг. Айгүй нэг гоё зөө. Би сая нөгөө Европ руу явсан байхгүй юу? Тэгээ би нөгөө Бурса гэдэг нь харчангуудаа нөгөө яг нөгөө юуны Туркийн хажууд нөгөө Стамбул хажуудтай хот юм л л дээ Бурса гэдэг. Тэгээд айгүй юм юу юм байсан байхгүй юу? Энэ айгүй тийм дэлгүүрт нарагдсан байхгүй юу? Би хасаа бүх сүржин дэлгүүр зарагдчихаа. Йоо ёо. Амар хэл юм уу? Амар ээ. Гайхалтай том алгадчих. Нөгөө гоо. Гайгүй. Оо. Тэр айгүй яг наач. Гүү гүү хаа амар ээ. Одоо чи. Яа. Натраа тэр яг амрууч үлдэж өгөхгүй. Гэ чи ундаахаар бүр амир болт юм штэ. Юм уухаар хэддэг өгөхгүй. Зүгээр л өөр өөр нь тавчлаад өгөхгүй. Халуун ногоогийнхээ эсрэг өөр халуун байх хэрэгтэй өгөхгүй. За одоо сая тактаах байсан тий. Тий за анаач суу. Би суу. А суулцсан. Одоо тий одоо би суу. За. Эхнэр нөхрийнхөө огт хэлж байгаагүй ч хамгийн сайн сайхан чанарыг нь хэлнөө гинэ. Одоо эхнэртэй чимийн хэлж байгаагүй шүү. Чимийн юм шүү, тийм шүү гэж юусе хэлж байгаагүй мөртлөө дотроо бодож явдаг. Одоо тэгэл сайхан чанар зөндөө байна л та. Ямар ч хэлсэн одоо юу гэдэг нэг юм битэр хоёлоо тийм нэг юм нэмэг цэгцэхүү ч юм уу юм айгу дургуй өгөхгүй. Тэгэд нөгөө эрэгтэй хүн болсон хойно би тэгэл орж байл хувц хүмцаа ингээл нэг юм ихсэн болоо л те яг чистний ихэхгүй үү. А тэнгууд манай ихнэр бол яг ингээд одоо юу гэдэг нэг өмссөн ч юм хоёр өмссөн ч юм яг гоё ингээд чистний ихэхгээд те нэг юм дэлгүүрийн нэг юм лангуун дэр байдаг юм шиг те. Тэр үүс нэг бүх юм ингээд ихтгэх үхгүй ингээд тормор. Тэгэ би айгу тийм сонин нэг жоохон миний жоохон имээ занта юм гэдэг хөө. Ийм гялгар уутнууд ч ингэж нуглаад ийм болонгоо дахиж ингэж бүр нугласараа ийм гурвалжин болоод ингэж үсэг доор нөгөө галтгооны доор ингэ тавьчихдаг хөө. Тэгээ гарахтаа мань ингэ задлаад юм юм хийхэд те. Аа. Тэр зан чанар айгүй таалагддаг хөө. Тэгээ айгүй гоё ийм имэх цэгцтэй юм. Аа. Одоо намайг сургаж байгаа те. Бас тэгээ айгүй гоё гоё шөө миний ари. Яа амир дөө. Манай үний одоо битэрч ингээ хүүхдтэй штэ. Тэгээд ингээ том болох тусмаа л одоо яг ингээл хүмүүжил гэдэг юмд нь амар санаа зовж эхэлт юм байна. Яг ингээл цэцэрлэгт яваал л да нийгмийн харилцаанд ороод эхлэнгүүт янз бүр юм суртаг тэр хүүхд. А тэгтээ нөгөө зүв буруу гэдгийг тэр хүүхэд өөрөө мэдгүй штэ. Тэнгүүд би жоох юм уралч гаддаг, загинч гаддаг хэвгүй юу. Тэнгүүд манай хүм болохоор амар гоё я нэмний хэл ингээд даруй надныг л ярихад хэцүү байгаад хань амар гоё ярилцдаг. Бүр яг ингээд одоо тийм ингээд нөгөө хөт чинь ингээд одоо аавынхаа өдөөс орилох ч юм уу тийм ингээд нэг яг ингээд дотроос ингээд дүрс гэх юм уурлах үйлдэл гарангууд манай хүн амар гоё таймнаар ярилцдаг. Хойлоо ишээ жижигөрөл оратыг гэл охноо дагуулж ороод яг урдаа ингээд суулгаад миний нүд рүү хар гэдэг жагаад ингээд гоё ярилцдаг. Буруу гэдэг юм нь амар гоё зөвөр тайлбарлаж өгдөг. Тэр нь амар авааштай. А тэнгууд ганцхан хүүхдтэй ч надад ч ихсэ гэдэг чанддаг. Би ингээд амар уурлаа л те дуу гараагаал ингээд цэгэлцэл ингээд явж хахад гэ хайртай хойлоо хэрэлтгийх оронд эхлээд зүгээр ярилцъя, ойлголцъя. А ойлгох юм биш байвал хуйла те ингээд зүг бурууга шүүгээд ингээд яж болно штэ гэдэг байдлаар ярилцдаг тэр зан чандрын дүр нь амар гой хүндлэмэр. Амаач юу юм ааштэ юу? Би юу? Би гайг штэ. Би ер нь гайг штэ гэдэг яа юм. Би гайг штэ. Нэрэ нэрэ би бол гайг уу. Гайг уу. Манай найзууд майзууд бол намайг амар тайван ер нь төвчээртэ гэдэг. Хүн ч нэг гаднаасаа харагдаж байгаа шиг биш үү гэхдээ ер нь тэгээд ингээл яг анууч ингээл харангууд бас жоохон ааштай шүү дээ. Тий амар ааштай. Нэг юм яг юм хямгч юм шиг хямгддаг царайтай байхгүй юу? Тэгэхэд тэгээд л одоо ингээд тэр яг юм дээр чинь акцент тагуд аймаа гэдэг. Би нэг нэг ингээд аашлахгүй заяа. Зүгээр л дуу гараачдаг заяа. Миний ингээд жоохон уур хүрсэн байл би ингээд дуу гараагаал баран хартагчгүй. Тэнгүүд дуугасаа тэгээ ойлгочдөг. Тэгэл чи яасан ингээд яхав тэнгүүд үнэхээр харьцмааргүй байл би үнэхээр харьцдаг.
хэрвээ ярилцмаар яг юунд уур үрээд байгаагаа ярилцах асуудал байж ярилцдаг. Тэгэл ер нь ойлголцсон шүү дээ. За одоо за анууч юу вэ? Би сайн суулсан. Одоо энэ карт маар нэмгэрж шүү. Би сайн суулсахаа. Зам чанар гэдэг. Одоо энэ картыг дуусгах юм шүү дээ. Дуусгах юм уу? Тэгэл бол. Тэгэл нэвтрүүлэг дуусгах юм. Ямар нэгэн байгалийн гамшиг бол хэнийг нь төрүүлж аврах вэ? А энэ таны асуулт юм байна. Чинийх ус байгаад. А за таних болохоор нэгт занч юу? Йо занч. Миний нөгөө занч юу? Занч юу? Манай занч юу? Занч юу гэнэ? Бараг битгий чи зодог байлч. Эсвэл балбов ч юм уу? Занч юу? А төмрөө. Ямар ч үстэй манай хамтлагийн нэрийг Минжээ тагтаг төмрөөр занч юу гэсэн. Төмрөөр гэж. Ямар нэгэн байгалийн амжилт бол хэнийг нь төрүүлж аврах вэ? Нэгт жаач байх. Одоо энэ хоёр хүн ингээд одоо миний хоёр хоёр найз байхад одоо би ингээд гараа өгөн штэ. Тэгээд ямар нэгэн одоо энэ хавцал ангал мангал гэх мэт гараа өгөхөд төрүүлж миний гарт үсэг л авна штэ. Би одоо юунаас ингээд хин хэнийг нь гэх юм бэ те? Юу хариулт өгч шөө? Хөөе чи наашаа гэх юм. Төмрөө наашаа гэдэг. Жичгээ их юм уу те? Жанч урддаг үгэж гэх юм. Ямар ч гараа өгөхөд цараа гэдэг л аль нэг нь төрүүлж хүрнэ шүү дээ мэдээж чинь тэнгуүтэл дэрэг татаа дараагийнхан татах байлгүй дээ. За тэгвэл анаач ингэ ундрал гэрлээ. Ундрал гэж. Ундрал гэж. Гэхдээ би гэрлээ уучлаарай би гэрлээг бол даахгүй. За за ингэ яг одоо чиглэлээс ингэ татах юм бол уучлаарай гэрлээ би ч ямаг таахгүй. Энийг чийч мэдж байгаа. А ундрал л туранхаа шүү дээ. Ундралыг бол ундрал гэж ярьсан. Манай ингэ өндөр Тронхоо ханач гүндтэйгээ боддоо. Аа нөгөө нэг хөөхөн агаа билүү. Хөө яхаа. Аа хөө яхаа тий. Тэр их хийгээд өгтөх тий. Ач гүндтэй. Гэхдээ тэгтээ ундрал нөгөө юм дөө жижигхэн юм туранхаа биеттэй болохоор хөнгөн баггүй үгүй гайгүй. Гэрлээ ч бас өндөр штэ. Гэрлээ ундрал хоёр ч баг өндрөөрөө ижилхэн. Тэг эмхтэн юм бол тэгэл аль даахыгаа л ав. Даахыгаа л ав. Тэрнээс би одоо тий ингээд өөр унчин штэ. Гараа гэсэн чи өөр унчин штэ. За тэгвэл гэрлээгээ цааш нь харуулад. Уучлаарай гэрлээ. Цааш нь харуулах. X-ийн хамгийн муу зан чанар гэдэг нэрлэл нь үгүй. Яна би өст амьдралтай хүнтэй өрөгч үзэв ш нь нэр. Нэрээ. Нэр юм уу? Нэрээ. X-Mix гэж надад ч юу ч байдгүй. Би тэгэд ямар сандаа бүр манай найзууч мэднэ. Би хүнтэй нэг баг нэг 2 сар мара үргэжсэн тийм түүхч байхгүй. Би тэгж явж байгаа тань ихнэртэй болоод ингэ суудсан бохгүй. Би 20 мэйгээд ингэсэн бохгүй. Яа сони юм бэ? Өнгө ижил. Аа? Өнгө ижил. Нэрээ. Нэр X-Mix одоо юу гэдэг ингээл цугтаа хүнтэй амьдарч байгаа те нэг юм одоо юу гэдэг тусна гараал та нэг байр маяг төрөөслөд хүмүүс явасаа ингээ амьдарч байгаад хойч жоод гэжтэй. Надад юус тийм байхгүй. Би юус гэртэй байж байгаа л хадмын даа гэсэн бохгүй. Таа нөгөө кинонд дэр гардаг шиг те. Ээ бохон минь ихнэрээс өргөнтэй явдаг шүү дээ. Ээ бохон минь гэдэг. Амаач бас ичлэрээ байхгүй. 10 жил төнд төрөх чагаагүй. Үгүй. 10 жилдээ харьцаж гэхдээ яг нөгөө нэг дурлсан одоо 10 жилийн дурлсан охин охин байна л да. Гэхдээ тэнтэй айгүй инээдтэй. Би тэр охиндоо ингээл захаа махаа өгөөл 9 дуу ангитай л 8 дуу ангитай. Тэгэл охин дурлаа л гэсэн нөгөө охин би ингээд 2 жил араас нь гүөхгүй хөөх ингээл захаа махаа өгөөл. Тэгэл тэгсэн чинь над руу нэг өдөр ч амар чат ирлээ. Оо чат гэнэ мессеж. За за үерхий гэдэг. Бүр юм бүгд төлцсөн хариултаа өгөхгүй. Тэгэл би оо хэвээ үерхчлээ үерхлээ шууд утсын дугаарыг сольж мөлөөл хэвээ my love энэ гэдэг. Тэгэл 24 цагийн дараа шууд над руу би үргэлж чадахгүй юм байна гэсэн мэт. Гэхдээ би тэгтээ таныг бол айгүй дурламтгай гэж юу н хараад байна. Гүү штэ би зүгээр. Та ч нөгөө би дурламаар байна. Тэр бол ихтэй амар дурламтгай. Тэг дуу муун дээр л гэдэг өссөн болохоос. Дуу муун дээр юм таны. Түүнээс бол сонсд ингээл амар дурламтгай нэг юм тэл хүм байндаа л гэж бодсон штэ. Дурламтгай шээ. Дурламтгай ч. Гүү юу. Цүлхэл хүм шүү дээ. Тийм л хүм. Аач юм бол ус ерөөсөө. Тийм байхгүй би 10 жилдээ ингээд нэг залуутай нэг сар ч хүрээгүй ха. За өдрийг өтов баг үерхэлгэхгүй бах тий. Тий 10 жилийн үерхэл тэгэл. Баг гарнаасаа ч барилдсаж үзээгүй. Зүгээр ингээд баг үерхсэн нэртэй хоёр бие наарсан хоёр тишийг ингээд явчдаг. Харьцдаг байсан шүү дээ. Тэр өдөр үерхэлгэхгүй л бах. За сайн юм. За тэр манай шүү суглаад дуусгая. Би ингээс. За тий. За тийсаа дээрээс нь шууд явчих. За за яа яа. Юу чинь? Та хоёрын секс хийж байсан хамгийн сонин газар, гаж газар хаана байсан бэ? Яана. Яама. Хамгийн гаж газар сонин газар л гэх юм уу та тийм үү
Мэдгүй тийм гаж газар одоо бич хүнтэй өрөх үргэж үзэг байж байгаа ихнэртэй болсон юм болохоос. Тийм гаж газар мөн ихнэртэйгээ ямар ч машин татан аасан болсон тийм мөн шинэ зүйл. За анаа чинь юу? Тө жижигхэн бийтэй болохоор бас амар гэдэг үгхгүй. Аваад явах. Тийм манай ихнэр ч гэсэн. Тийм манай ихнэр ч гэсэн тэгэл жижигхэн болоо тэгэл. Энд хариулах гэж болох уу? Болно зү. А болно. Аа. Болно. Ариулах гэв үл яах вэ? Яах ч үгүй шүү. Юу да. Зя. Хариулаач. Үннээ хэл эсвэл идэх нь. За үннээ хэл эсвэл ид. За үннээ хэл эсвэл ид. За асуултаа зүгээр энэс авах уу? Та эхлээд юу ашиг ха? Аа. Хариулт хэл чинь. Тэгээд тасаа. Би хариулмааргүй байна зао уучиг л болоо. Асуултуудаа дараа нь юу яаж вэ? Аа. Бичлэх юм уу гэхдээ. Тийг гэд нэг хариулт хэлээд за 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 байх юм биш уучи. Уугаад тэгэл аа гэхдээ асуулт асуултаа хэлэхгүй юм байна. Мэргүй байвал харин уучаад юу нэ хариулт хэлчихсэн гэсэн үг байхгүй. Үгүй гэл үү? Үгүй аха хэл шүү. Гэл. Үгүй. Уух юм уу те? Уучи. За юу юм бол? Юуи? Ойн чи зүгээр юу нөт? Ундаа нэ. Ундаа нэ. За тэгвэл эндээс эхэлчихье л та. Юу химжилт харуулах юм уу? Ингээд үү. Тэтэри тэтгэл юм уу та? Тэгвэл. Хариулна гэж юу? Эхлээд тэтгэл чинь. Дараа нь чи одоо зүгээр нэг А тэгтээ асуултаа бол дэлгэхгүй шүү дээ. Дэлгэхгүй шүү дээ. Тэгээ за ууч яа гэдэг. За ууч хэл да ундаа юм чинь тийм ээ. Тийм ээ. Мэ. За. За одоо тэгээ дахин дараагийнх нь үү? Тийм. Өөтхөл энэ бол яг зүгээр л асуудал асуулт байна. Царай гараа үзүүлэх юм байна. Тийм. Царай Ямар царай гарах вэ та? Камерал гарч байгаа. Энэ болно. Арай бол их тод юм. Жохон нэг юм юу? Уран сайхны аргаар. Тод. Аа, тийггүйгүй л уучлаарай. Харин тийм. Яах юм бэ нэ? Наач айгүй юм уу? Би түрүү хийсэн хаа. Оо. Сац ууч ууч. Ууч ууч. За энэ доктор яг. За шууд Фу. Ух. За. За. Ундаа уугаарай. Аа, хамгийн нэн яах гэж тээ? Үгүй, уншихгүй эхлээд хариулт. Тэр юу байхгүй мэт чи яах одоо отог хагаач. Мэдхгүй. Отог хагаач гэдэг юу ч болчих юм уу? X биш л дээ. Хэцүү шүү дээ тэгэл. Тэ нөгөө 10 жилийнхаа хөөхөн дандан 1 сарынхаа аа яах вэ? Чи орохгүй гэдэг ба шүү. Тоохгүй гэдэг. Тэ өөхөр тайхгүй юм чи яах юм? Зүгээр л одоо ууж дээ. Би яага байхгүй юм чи нүү. Тэ шүү дээ. Тэгэл ууж. За за за. Тэгээ тэгээ. Зөвхөн олдчихсан брокколи бол байх шүү. Брокколи байна. Юу наран цэцгийн тос байна. Чичмөр өөрөө бүр огултэр явах юм. Өөрөө явах гэж байна. Өөрөө дотроо миксер дээр барыг шиг. Ой. Нэг юм. Би нэха өндөгнөөс чи амир юм байна. Тийм үү? Юу байгаа юм бэ те бүр. Би чиний өндгийг уучлаарай. За ундаа гараа. Чи ч үү? Тэ одоо өөр төрлөөс нь. За өөр төрлөөс нь ухаа. За алимнаас нь. Алимнаас нь за. Энэ болохоо. Ямар амир асуу. Эмгцээ. Хич таа гэдэг үлээ хариултаа явах юм уу? Чих юм уу? Яг л. Ачин бол бас л ахаа. Асуултын дайтай л. Одоо гараад. Нойл ойрхон байгаа шүү дээ. Тэр аим асуулт. Хэрэгтэй. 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 Би ч гурван мөхтэй. Йоо. Йоо.
хөө. Муха гастэй. Цуутай брокколи юу юу байгаа юм бэ? Цуу байхгүй хаа. Цуу байхгүй юм уу? Царимс. Оо. Нөгөө күний бит хэрэгтэйг нөгөө юм зөв оолтын юм дээр юм брокколи царимс идэр ингэж. Аа, ингэж ууд юм уу тий. Бүгд миксэрдэж заа болно гэж. YouTube руу ороод бас байлээ. Энэ бол царимсны хань. Би одоо энэ мэлхөөс. За тартаах чадахгүй хаад би бол чадахгүй шүү дээ. Тийм биз дээ. Гэхдээ чи чадчихсан шүү дээ. Чи чадах тийм бүр гоё шүү дээ. Аа үзүүлчихлээ юм хөтөн. Хөтөн юм чи. Хөтөн бол ураа. За юуг нь үцхи. Оч юм. За оч я энэ чадахгүй чадахгүй аа. Арай зүгээр зүгээр. Гэтэ наа чи ямар эвгүй амттай юм бэ те. Энэ хүн. Гэтэ нэг юм миний аягүй дуртай амт байна нэг юм. Энэ дотор нэг тийм дуртай амт амт юм амтлах чинь тийм юм гоё юм байна. Тэгтэл энэ бол яг хамаагүй дээр нь. За. Шот удаа авч. Нэг юм дуртай миний тэгтэл нэг дуртай амт нэг юм байна. Юу юм бэ? Ёй, баг нүүр татлаа. За за юм дээр. За. Аа дуусахгүй юм. Та хоёрын мартагдахааргүй болцоо. Вау. Ямар гоё асуулт байна. За би болохоор тийжсэн юм байна. Яг хамгийн их би чиг найз залуутайгаа үргэж эхлэх байхгүй юу? Эхлээ бид төр найзууд байсан. 2 жилийн хугацаанд яг юм найз харилцаатай байсан. Тэр үедээ чи бодло зүгээр найз байцгаа юм ачсан гэсэн юм. Гүү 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 гүү. Тэ. Октод ирэх тийм хэлдэг үг үү тий. Зүгээр л сайхан найзууд болъё. Аа. Би чи аюу хонтой. Би чи нөхрийгөө. Таа шүү даа зүгээр. Би чи хаа нөхрийг анхаараа дурлсан заяо. А чи өөрөө дурлсан. Би өөрөө дурлсан. Тэгсэн чи манаа хүн болохоор ер нь жоох юм найз харилцаатай. За тэгэл би за найз бол найз лээ гэж тол. Тэгэд нэг өдөр намайг сургуулаас ирж аваад би тэгэхэд нөхсгэдэй готл моталтай заяо. Тэгээ хүрээлэнгийн 8 км замыг өсгөтэй хөлтэй тулсан байдیں۔ Юм яринга. Хайр анаа. Бас гал гал. Төмөр төмөр. Гэтэ ерөөсө хөл өвдөөгөө зүгээр ингээл нөгөө юм арай л алхаад байсан. Тэгээ би ч нөгөө дурлцсан үтийг алхаад байгаа штеп. Дараа нь тэгэхэр амар гойсон. Гү бүр хөл яагач хүү. Тийм л энэ да. Зөө зөө. Гой юм байна. Миний яг хэзээ мартагдахааргүй болцоо тэр юу өдөө байхгүй. 2009 онд нөгөө хэцүү он кинон дээр манай их нэр бас олон нийтэд дурддаг байхгүй юу. Тэгээ битээш яг тэр үе танилцаад манай их нэр энэ хойтол гэрний 7 бодлоор байсан. Тэгээд энэ яг нэг хөдөөж ахгүй юу нэ яамны хажуутанд нэг юм математикийн дамжинд явдаг ус байхгүй дугуулна. Дугуулдаг гэх бод юу сургалтанд явдаг. Математикийн сургалтанд явдаг ус байхгүй. Тэгээд би үүдэнд нь нөгөө одоо сургалтанаас нь аваад энэ цэцэг төв рүү маш автобусан суулгач үүдэг байхгүй. Аа нэг ийм ус Я тэр ус мус нь юу вэ те нэг юм ус мустэй нэг юм ногоос авхим мэссэн тэгээ нэг гитар үрччихээ бас. Тэгээд хамгийн анхны уулзалт өгөхгүй би тэр хамгийн анхны уулзалт нэг гоё юм болцоо талхалт өгөхгүй. Тэгэл ингээл гараад ирэнгүүт нь сайн уу? Аа тэгээ гараас нөтлөөл те. Тэгээд цэцэг төв ятус бодлоо хөтлө ингээл зөте хамгийн амдрал амдрала яриад. Одоо амд тухай юуж ярих вэ? Тэгж манай ангид нэг тийм хөөхтэй байхгүй юу тий. Гэрний аль болох инээлттэй байх гал тий нэг юм гоё байх гал тэгэл хөрх мөнгө байхгүй. Мөнгө тэгэл нэг юм гэрлүүн хөргөж өгөөд буцаад гэрлүүг ямаар нь ш. Тэгэхэд би одоо аягүй л бол тий 7 бодлоор яв төөрчих гээд мэдхгүй байсан л байх. Тэгэд буцаад юу хэцэх төдрөө аваач өгөнгөтэй. Автобус нь эртэл бас нэг 5-аар нь зогсож байгаа байхгүй. Тэгэл автобус нэрэнгүүт нь Эл одоо ярьдаг байхгүй чи айгу тэнгээ тэгээд хүний хацар дээр өмсөе явчихдаг. Урал дээр өмсөхгүй өмсөхгүй манай хүн дэг байхгүй. Тэгээд тийм зориггүй юм аахгүй. Тэгээл хацар дээр өмсөөл баяртай. Аа яг нэнтэн тэр бүр. Тий, тий. Минийх бол айгу гонхтой л да. Нэг охин болсон. 2014 Валентин баяраар бүрсэн. Гил баг мессеж. Загвар өмсөх охин байсан л да. Тэгээд орой кино минууд л өглөө нь нөгөө 10 жил өгдөгтэйл нэг бэкер микрэл ордог ус штэ бидний үед тэгэл жүрүүр жүрүүр л ордог ус тэгэл шанстай бомоо идчихэл шанстай бомоо орой хайчтыг э хайчтыг чамаг уу тий за за одоо хоёул ингэ болио тэгээс тэгээд гоё байсаа тэгээд эсрэг хүснэхээ бид оруулж юу хийх байсан бэ гэж чинь. Яах. Энд гэдэг зөв асуулт те. Ихэнх одоо юмнууд төр байдаг те. Би нэг юунд аягүй ордог байхгүй одоо саунд нэг юм
одоо энэ хойно юуны цэцэг юуны зоо соёл ардалт нэг дрим гээд айгүй гоё сам байдаг хөөхгүй яг баян урддаг 7 хоногт нэг удаа орохыг бас гिचээд хөөхгүй тэг хэрвээ эсрэг үгтнэг бийнт орох юм саунд орж үзнэ баах нь тэг гэлөө та би бол босоогоро бидсч үзсэн л гэж Тэгэхэд эсрэг хүүстэнд орцсон юм чинь нөгөө цосогоор нь бийцсэн шүү дээ. Өөр юм яри, өөр юм яри. Өөрөө. Өөр юу яамаг. За тэгээ нөгөө юу яаж үзнэ. За юу яаж үзнэ. Чи маш сонирм мэдрэмжтэй те бас яг ингээд яг хэрэгтэй үн юуднаас бас те мэдэрч үзэх чинь сонио. За тэгээл одоо өөр яах юм бэ? Эл нөгөө жиг найзуудтай нуулзаал. Яриагийн сонсоо. Бас. Аа та нар ирэмээр тийм. Шууд албаар өөрөө те нэг тиймэрхүү яриа эхлүүлээ. Мань чи инглиш сайн нэг охныг эхлүүлээ. Тийм. Тэгэл нууц энэ тэгэл дараа нь за та нар яадаг гинэ гэж. Бас тийм. Бас шалтаач хийж шүү бас. Тийм. Чи яах вэ? Би юу би ингээл юм харнаа гэж ингээл. Ингээл зээл те. Юу байд ингээл. Тийм л юм. Би бас яг тагтаахын сайл дээр нэрэл яг ботсон чи. Саун л орж үзэх хэрэгтэй байсан. Саун л сайл бүр яг дон гэл нэрэ саун. Саун өөр тэгэл одоо өөр яах юм бэ тий. Бүхнийг л барьж та одоо ингээд хацраа барина. Нөгөө юу та уруул муруулаа барина хөх мөхөө барина. Тэгэл чи мэдээж эмхтэй үний биед орсон чи бие засна. Тий бие засна. Тэгин одоо. Тэгээ саунд орохоор ч одоо төрөл бүрээр байгаа штэ өндөр нам өргөн жижигэн. Тий. Үдийн хараал. За гурлаа нэг яач нэг нэгээр нь авчих. За энэс нэг л хөө. За чанга шивнэ гинэ миний. За чанга шивнэ тоглоом. За. Унт алах гэрлэх гинэ. За хитэн унт хөө хиний алах уу гээл. Аа нөгөө юу юм шүү дээ. Юу гэсэн үү? За хинтаад ингэн за Мишель Анужин Минжээ гэд хүмүүсээс хинтэн унтаад хиний алаад хинтэн гэрлэх үү. За Анужин болохоор энэ Анужин. Би юм байна. Аа. За. А надад болохоор тагтаах, бархвах, баяр мөх. За тань баригч. За намайг алах юм дээ. Намайг алах юм дээ. Тийм үчир чамайг атлаа. Хөлийг нэг алчж байгаа юм. За ингээ. За тийм байхгүй шүү дээ. Одоо за тагтаа хэнийг алах юм. За би за найзууд байх шүү. Бас хэцүү шүү те. Харин тийм дөөнэ гэдэг ёо. Яа идэв чи ямар юм. За шууд хэл хэл. Шууд зөрөхтэй. Би бол дотор ботчлоо. Нүүрэн дээр нас түүг алхаж бас хэцүү юм да. Харин тийм. За ямар ч хэлсэн юу яа? Алх нь за. За алх нь ямар ч хэлсэн за минжиг алач. За. Тий. За мишкэд гэрэлч. За. За тэгээд ануучтай л үнтэй та. Тий. За. За ануучтай. За би болохоор оо баяр мөхч юм бол одоо бас тий. Манаас одоо яг нэг апдейт интертеймент захирал байгаа шүү дээ. Захирлаага алаач чи. Яадгий. Болж байгаа мó. За тэгээд бархвахтай унт чи, тагтаахтай гэрэл чи. За. Тэгээд хань царайтай гээд тий. Түрүү ярьсан шүү дээ. Тий. За. Тэрэл ийм хүн бодож явд тем байна гэдэг. За за. Яг сонголт байсан гэл чи. За. Хадам ээж чинь ядаргаатай хоёр зам чанар гинэ. Манайхын ч одоо юу нэг хадам ээж гэж их ярддаг тий. Гэтэ мэдгүй хадам ээж хадам ээж одоо юу гэдгийг бид нар өөрсдөө ингээд амьдралтаа оруулаад ч юм амьдралд оролцоод их юм бэл өөрсдөө зүгээр ичих юм бол тэгэ зүгээр л хүмүүс үү гэдэг нь шүү дээ. Ер нь хадам мадам гэдэг нь юу ч тий. Ядаргаатай зан чанар манар мэдхгүй одоо тусдаа амьдэрдэг тусдаа байдаг одоо амралтын өдрүүд бол нөгөө зэнер дэр ирдэг учраас нэг тийм ядаргаатай гэдэг тийм юм бол надад байхгүй. Тий хоёр манай хадам ээжлэхээр ер нь яг юм хүүхдүүдийнхээ одоо бүх юм ингээ амар санаа зовдөг хэвгүй одоо баг ингээд өмнөр нь оруулж орч ингээ юм хийх гэдэг тэр нь болохоор надад зүгээр ядаргаатай биш зүгээр өмнөөс нь амар хэцүү санагдаад тий. Тэгээ ингээд манаа нөхөртэй ингээ нас бинт гүйтсэн хүн байгаа штэ. Тэгж яхаад ингээд за миний хүн гэж ээж нь нэг хий чи гэдэг өмнөр нь ингээд юм хийх гэдэг тэр нь зүгээр хэцүү жоохон санагдаад тий. Аль их хөөхт юм. Үгүй штэ. Гүү. Ер нь багаас айгүй биед атсан. Манай хадам ээж нөгөө гадаадд амьдарч байгаад ирсэн. Тэгэд яг уу зүгээр багаас нь ингээд нөгөө хамт байгаагүй болоод ш тэр юм одоо яг тэр цаг хугацаагийн нөхтгөл юм шиг байгаа. Миний анзаарснаар. Тэнгүүд би бас хаяада жоо уралдаг байхгүй юу? Яг гин хүнд өөрийнх нь хариуцлага, үүрэг хариуцлага нь өмнөөр нь битээ орж хий, өөрөөр нь үрүүлээ гэд тэгдэг. Тэнгүүд яг уу тэр нөгөө их хүний сэтгэлтэй.
одоо хүн нөгөө хүүхдтэй олчоороо дээ за миний хүү ингэчихүү дээ миний хүүхд тэгчихүү дээ тэрний оронд би ингэчихье гэдэг яг л тэр сэтгэл занан л ингэ байдаг. Бусдаараа бол нэг ядаргаатай зан байхгүй. Тийм тэрэн зүгээр яг ингэ өмнөөс нь би зүгээр ингэ хэцүү байдаг гэх юм уу? За. Цаг шивнэ. За энэ сүлийн тоглоом тэгээд дууснаа. За. Явж гинөө. Аа за. За чанх шивнэ. Охин маань сэрэл. Сэрэл. Гэрэл. Сэрэл. Тэник. Сэрэл. Аа. Сэрэл. Дараагийнх нь. Хайр. Хайр. Аа за. Анх бат. Анх бат. Хадмал. Анх бат. Анх анх. Хаг бат. Нөө за. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Тарих баригч. Тарих баригч. Ой ой. Хатам. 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 Хадмал. Аа, хатам. Хадам. Аа, хатам ээж. Аа, за. Баяртай. Баяртай. Аа, зөв. За, одоо нэг үг. Сэрэл. Гэрэл. Сэрэл. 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 Дэрэл. Үгүй бишээ. Юу, тиний дэрэл. Сэрэл. Сэрэл. Аа, зөв. За, ингээл болчлаа шүү дээ. Амар юм байна. Амар юм байна. Чиний бүр аан чи ингэж ирээл. Бүгднийг таацсан. Бүгдийн таацсан уу? Бүгдийн таацсан. Асуудалгүй. Энэ шитгэлтэй юм уу? Шитгэлтэй. Тагтаах одоо ингэж. Шитгэлтэй юм уу? Шитгэлтэй. Тагтаах одоо ингэж. Дуусаа. За яана. Би чинь хүний амны хайр цэвэрлэхэд айгүй муу шүү дээ. За. Окей. За, за явж гин. Тагтаа. Тагтаа. Далаа. Тагтаа. Тагтаа. Задгаа. Тагтаа. Тагтаа. За. За дараг. Ээж. Ээж. Аа, ээж. Мөн. Эхнэр. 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 Эцэс. Өгөө. Эхнэр. Эцэг. Эхнэр. За. За. Зан. Загс. Ноо. Зан. Зэ, зэ, зэ. Зан. Нар. За, юу зан? Зан. Зан. Зэ, зэ. Загс. Өө, зан. За, болио. Секс. Секс. Сэж. А, секс. Секс. Сэл. Секс, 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 секс! Баяртай! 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 Бандгай! Баяртай! Манантай! Биш ээ, баяртай! Бойхгүй нэ, за... Зан! Дэнс! Аа, за, цаг дуслаа! Шит хүлчжээ аха! Юу, юу гэдэг юм? Зан! Зан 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 юм баяртай тагтаа оо ихнэр оо тэр их амир гайгүй үгсэн бохгүй энэ ч нэг хос үг орж ирээг үс юм оо sex sex гэвэл нэг ч би үзэж байсан за манай ханаач маар бол бүх үгээ таалаа за баярлаа за шийтгүүлнэ үстэй тэгтээ шийтгүүлнэ шийтгүүлнэ ах нь хотоотны шархтаа шүү дээ Би ч бас гарахтай амар гарах байхаа тий. Болноо минь. Гэтэ сая тарих баригч гэхдээ амар харагч гинөө. Гүү. А тарих баригч шууд харагч. За шийтгэл авлаа. Манай ханаач морог бол бүхүүгийн таалаа тагтай ах болохоор энэ гэдэг үнд мөр халуун ногоон үнэт чинь тий. Үнэт ч гэсэн. Амар хаа. Идэхтэй бол мэддэхгүй сүултээ. А бүгд нь хэдэж тахаа юм чи та. Түрүү эмхтэй хүн гэж байгаагүй. Энэ амар юм байна. Оо. Хм. Осох уу? За байж өгөөч. Салбитэг. За. Янз энэ. Ямар аймаг юм бэ? Гоё гоё. Одоо ингээл бүр илүү ална. Оо, энэ ч сайн юм. Хүү, старт юм. Найс гээд. За, за, за. Айгуна. Яа, энэ нэр их амар юм байна. Тийм, наачаа X3-тай нь бол бүр өөлдөлт. X3-тай юм уу? Энэ X2-тай нэхв. Имхтэн аа. Аа, нэг юм байна тий. Йоо, йоо. За, үүсэ шиг. Миний сонголт сэр юм. Аа. Энэ ихтэй амар юм тий. Амар юм уу? Амар аа. Амар юм. Амар аа. Ямар амар юм чи бас амар юм шүү. Амар. Хил тариумж байгаа зү тий. Харин тий, хил даргуунаар бүр энэ хоолор яг орж шүү. Харин тий. За үүс манай нэвтрүүлгийн асуулт хариулт бол дууслаа. Тэгээд уйлгыг хүлээ авч хүрэлцээсэн
Найдтай их баярлаа. За баярлаа. Ямар ч сан юм гоё хөгжөлтэй, хөгжөнтэй юм гоё нөхцөлтэй урж оролцсон статлиз хамт олон маш их баярлаа. Баярлаа. Та бүхнийхэн цаашдын амжилт амьдралд нь сайн сайхан хүсье. Тэгээд ямар ч сан дэлгүүр зүсэж байгаа бүхэл хүмүүстээ тэгээд тарих хөрөгч урсахны кино бүх IPTV-гээр гарч байгаа шүү. Та бүхэн хайртай гэр бүлэрээ дотнор одоо халуун бүлэрээ сууж байгаад одоо Univision TV, Look TV, Sky Media, Sky Go, Playmo, одоо юу гэдэг нь Home Media, Монгол сат гэдэг бүх Монголын бүхий л одоо IPTV-д тарих хөрөгч урсахны кино бас гарсаар байгаа шүү. Та бүхэн хүлээ авч үзээрэй гэж одоо та бүхнээс өсмөр байна. Маш их баярлалаа. За тэгээ Монгол уран бүтээлчд бас дэмжээрэй манайхаа. За тэгээ Сермагийн гарын бэлгийг За. Манайх бас машиндаа ч юм уу байгаад нэг. Тийм ээ, машингаар дийж аваад. Өдөрт нэгийг унаа. Имчилгээний зорим бай. Цагаан удаа. За, маш гоё л да. Баярлаа. За, дараагийн нэвтрүүлэг хүртэл төр баяртай. Баярлаа.